Үндэсний Атхан Тэнгэрлэг сургуулийн оюутнуудаа хэлсэгчтэй та бүхэндээ зориулсан Атхан Тэнгэрлэг сургуулийн гадаад харилцааны албанаас Niagara College-д хэрхэн суралцах, хамтын ажиллагааны хүрээнд хамтарсан хөтөлбөрт хэрхэн хамрагдах талаар мэдээлэл өгүүлэхээр Niagara College-ийн Азийн бүсийг хариуцсан төлөөлөгч Үлэмжигээ өнөөдөр урьж лайвд оролцуулж байна. Сайн мэнд Үлэмжээ. Сайн мэнд үү та. Атхан Тэнгэрлэг сургуулийнхаа нийт сурагч багш нартай энэ өдрийн мэндийг хүргэе. За, одоо ингээд хамтын ажиллагааны гэрээ урт хугацааны маш сайхан гэрээ байгуулсан оюутнууд маань ер нь бол мэдж байгаа. Тэгээ 2021 оны ял хамгийн онцлог үйл явдал болсон гэж гадаад харилцааны албаны зүгээс л үзэж байгаа. Тэгээд ер нь бол хамтын ажиллагааны онцлог нь ер нь юу аа вэ? Ер нь манай оюутнуудад ямар боломж олгож байгаа вэ? Тэр талаар үлэмж та бас дэлгэрэнгүй ярьж өгөөч. За, тэгээ. За, энэ хамтын ажиллагааны хүрээнд ер нь бол одоо Отгон Тэнгэрийн сургууль, мөн Niagara College аль алиндаа одоо жишээ нь сурлагын хувьд, хөтөлбөрийн хувьд маш сонирхолтой хөтөлбөрүүдийг санал болгож байгаа. Үүнээс хамгийн их давуу талыг одоо хүртэж байгаа хүмүүс маань мэдээж багш сурагчид маань хамтын ажиллагааны хүрээнд бидний хийж байгаа ажлуудаас дурдвал, за өнгөрсөн зуун бид нар 10 оюутныг Отгон Тэнгэрийн сургуулиас Niagara College-ийн зуны хөтөлбөрт үн төлбөргөө хамруулсан байгаа. За, эдгээр оюутнууд маань ч гэсэн яг энэ хөтөлбөрт маш сайн оролцож нийт 90 гаруй орны оюутнуудаас Монгол улсынхаа нэрийг гаргаж чадсан байгаа. За, тэгээд энэ хөтөлбөрт суралцсан оюутнууд маань цаашдаа ч гэсэн Канадын Niagara College-д ер нь бол суралцах хүсэлтээ эхнээсээ илэрхийлсэн байна. За, тэгээд үүнээс гадна бид нэр юу хийж болох вэ гэхээр, за, хамтарсан хөтөлбөрүүд зохион байгуулж болж байна. Отгон Тэнгэр их сургуулийн 3 тэнхмийн ихэнх хөтөлбөрүүд манай Niagara College-ийн хөтөлбөрүүдтэй мөнгө давцж байгаа учраас энэ дээр хамтарсан хамтын хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээд 2 дээр нэмэх нь 2, 3 дээр нэмэх нь 1, мөн 1 дээр нэмэх нь 1 гэсэн бакалавр, мастрын хөтөлбөрүүдийг олгож байгаа. Тий, одоо нөгөө Niagara College-ийн зуны сургалтанд манай ингээд оюутнууд хамрагдаад маш сэтгэл өндөр байгаа. Тэгээд энэ лайв бас үзэж байгаа. Тэгээд амжилттай хамрагдсан сурагчдаа, оюутнуудаа баяр хүргэе. Бас Үлэмж маань сая нөгөө багш гадаад талын боловсрол хөтөлбөр дээр бол аль хэдийн хамтын хөтөлбөр, хамтын ажиллагааны одоо тэр нөгөө 3 дээр нэмэх нэг хөтөлбөр бол ингээд бидгээ зохион байгуулж байгаа. Мөн магистрийн хэл шинжлэлийн 1 дээр нэмэх нэг хөтөлбөр маань ч гэсэн аль хэдийн ингээд шийдэгдээд бол эхэлсэн байгаа. За, энэ хүү мэдээллээр бол ер нь мэдээлэл бол оюутнуудад манд хүрсэн гэж найдаж байна. Ер нь бол яг манай оюутнууд юу гэж одоо асуугаад ийнэ гэхээр, одоо 2 дугаар курст байгаа, 3 дугаар курст байгаа. За, мэдээж элсэж байгаа оюутнууд бол угаасаа мэдж байгаа. Мэдээж элсэгчдэд бол бүх зүйл одоо бүх зүйл одоо боломжтой. Тэгвэл 2 болон 3, 4 дугаар курст оюутнууд курсад сурж байгаа оюутнуудад яг ямар боломж байгаа вэ? Тэр хүүхдүүд маань одоо заавал дүнгийн эхлсэн хүүхдүүд Niagara явах боломжтой юм эсвэл одоо суралцж байгаа хүүхдүүд мөн ч гэсэн Niagara явах боломжтой юм? Боломжтой. За, Отгон Тэнгэр их сургуультай хамтын ажиллагааны хүрээнд Niagara College бид нар одоо хоорондоо хөтөлбөрүүдэд харуулсан байгаа. Тэгэхээр энэ донд одоо давхцаж байгаа хөтөлбөрүүдийг арилгаад шууд Отгон Тэнгэр их сургуулийн 2-оос 3 дугаар курсд суралцсан оюутнууд шууд Niagara College-ийн дараагийн хөтөлбөртөө элсэхэд ямар нэгэн асуудалгүй болохоор оюутнууд маань одоо өөрсдийнхөө үдсэн кредитийг шилжүүлээд 3-р юм уу 4-р жилээсээ одоо Niagara College-д суралцах боломжийг одоо бүрэн олгож байгаа. Тэгээд түрүү нөгөө нэг 3 бүтцийн сургуультай гэж хэлж байгаад манай Үлэмж 3 тэнхэн хэлсэн. Тэгээд манайх ч хууль зүйн сургууль, тэгээд эдийн засгийн сургууль, хүмүүнлэгийн сургууль гэдээ тос бүр дээрээ олон олон хөтөлбөрийг бакалаврын болон магистрийн, докторийн түвшинд бас хэрэгжүүлдэг. За, за, тэгвэл ингээд боломжтой гэсэн сайхан мэдээг оюутнууд маань хүлээж авлаа. Тэгэхээр 2 дугаар курс сурж байгаа, 3 дугаар курс сурж байгаа, 4 дугаар курс сурж байгаа оюутнууд маань ямар ч гэсэн Niagara College-д очиж суралцах боломжтой юм. Тэгэхээр ингээд ойлголоо зөв үлэмжээ. 3 дээр нэмэх нэг хөтөлбөрөөр явж болно. Тэгэхээр 3 дугаар курсын оюутан маань одоо 4 дугаар курс очиж сурч болно. Амун 2 дээр нэмэх 2 гэхээр 2 дугаар 2 жилээ отгон нэгтээ сурчаад сүүлийн 2 жилээ очиж суралцж болно. Тийм, зөв гэсэн. За, тэгээ эндээ сурсан хичээлүүдээ бол мэдээж тэндээ шууд дүүцүүлээд суралцаад, тэгээ тэндээ бол ингээд үзээгүй хичээлүүдээ үзнэ. За, тэгвэл одоо оюутнууд маань магадгүй ингээд одоо зарим оюутнууд маань ингээд явах гээд ингээд яарад бас бодож байгаах. Нөгөө хэл хаалийн асуудал ямар байгаа вэ? Тэр талаар мэдээлэлтэй байгаа вэ? Одоо ингээд ковидгээ бүх юм хаагдсан гэж юу нь ойлгоод байгаа. За, Канад улсын хувьд болохоор ковидын нөхцөл байдлыг одоо маш одоо болгоомжтойгоор хандаж эхэлсэн. Тэгэхэд сая 2021 оны 9 сар хүртэл ер нь бол оюутнуудыг гадаад оюутнуудыг хэрвээ эссенчэл хөтөлбөр биш бол ер нь хүлээж авахгүй байсан. За, харин 9 сараас эхлээд хөтөлбөрийнхөө 80%-ийг сургууль дээр орох боломжтой болсон. Энэ нь бол мэдээж нийт ард иргэдийн вакцин жуулчлалтай холбоотой. Одоо бол Канад улсад бол олон улсын оюутнч байсан, ер нь л аялал жуулчлалаар явж байгаа хүн байсан ч гэсэн хамгийн наадхын эмийн санд очоод 2 тун одоо хүүгэр
аль бие сур зөвшөөрөгдсөн вакцинд одоо хамрагдах боломж бол бүрэн нэгдсэн байгаа. За тэгээ үүний ачаар мэдээж одоо тэнд амьдарч байгаа хүмүүсийн маань нийт хувь нь вакцинд хамрагдсан байгаа. Тэгэхээр ингээд бид нар эргүүлээ сургуулийнхаа кампус дээр хичээл орох боломж бүрдэж байгаа. За 2021 оны 9-р сард хичээлийн маань 80% нь кампус дээр орж ийн. А харин 2022 оны 1 сараас бид нар 100% сургууль дээрээ ер нь хичээл орохоор төлөвлөж байгаа. Тэгэхээр одоо эхэлж байгаа оюутнууд маань бүгдээрээ сургууль дээрээ кампус дээр очиж хичээлдээ хамрагдах боломжтой. Хэрвээ та яг хүүгээр зөвшөөрөгдсөн одоо вакцинд одоохондоо хамрагдаж амжаагүй байгаа бол энд бол очиод хамрагдах боломжтой. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн санаа зовх зүйлгүй байгаа. Ер нь ал нэг ковид ослоод хил гайл хаалттай хүүхдүүд оюутнууд гадаад оюутнууд явж чадахгүй байгаа гэсэн ойлголттой байсан түүлт юм байгаа юм байна. Тэгэж оюутнуудын бас дараагийн нэг хамгийн их сонирхдаг асуулт бол энэ урт хугацааны хамтын ажиллагааны одоо энэ ажлын хүрээнд оюутнууд яг ямар тэтгэлэг, ямар боломжийг, ямар даваа талыг одоо авах юм бэ? Аха. За хамтын ажиллагааны хүрээнд Niagara College-ийн зүгээс Отхон Тэнгэр их сургуулиас одоо Niagara College дэлсэж байгаа энэ хөтөлбөрт орж байгаа оюутнуудаа бүгдэнд нь эхлэлтийн тэтгэлэг $20,000-ын тэтгэлгийг олгож байгаа. За үүн дээр нэмээд Отхон Тэнгэр их сургууль маань оюутнуудынхаа Канадад дах сургуулийн төлбөрөөс 15% одоо хөнгөлсөн тэтгэлгийг одоо олгож байгаа. Энэ бол одоо баргийн сургууль одоо санал болгохгүй маш том тэтгэлэг гэж нийлсэн дүнгээр бидний зүгээс үзэж байна. За Канад улсын хувьд болохоор 100% тэтгэлэг ер нь олгодоггүй орон. Харин энэ дээр бол одоо бидний хамтарсан аж одоо хамтын ажиллагааны гэрээний хүрээнд одоо ийм өндөр тэтгэлэг олгох боломжтой байгаа. За Отхон Тэнгэр их сургуулийн удирдлагын маань зүгээс те багш профессоруудын зүгээс ямар шийдвэр гарсан бэ гэхээр ер нь бол ингээд оюутнууд хэрвээ үнэхээр хүсэл сонирхол хэрэгцээ шаардлага байгаа бол одоо энэ хос дипломтой төгсөх хөтөлбөрт хамтарсан хөтөлбөрт бол ингээд явуулахад нь аль болохоор дэмжиа туслая гэсэн энэ шийдвэрийн хүрээнд яг энэ 15% хөнгөлтийг үзүүлэхээр болсон. За тэгээд бас нэмж хэлэхэд Отхон Тэнгэр их сургуультай бол ердийн төлбөрөөрөө суралцаад зөвхөн Канадад очиж суралцах хугацааны л одоо төлбөр нь Канадын яг Niagara College-ийн тухайн хөтөлбөрийн төлбөр байгаа. Тэгэхээр энэ бол бас чин үнэ хэлэхэд энэ бол маш ховор боломж. Ямар ч сургууль Отхон Тэнгэр одоо ингэдэг өөрсдийн дотоодын төлбөрөөр дотооддоо сурахчаад зөвхөн гадагшаа явхад нь тэр тухайн сургуулийнхаа төлбөрөөр одоо явна гэдэг тийм одоо нөгөө сургалтын хөтөлбөрийн төлбөрийн сандлыг бол тавьдаггүй. Тэгээд энэ бол сайхан боломж гэдгийг бас дахиад яг оюутнуудаас хэлмээр байна. За тэгвэл төлбөрийн хувьд тийм байгаа юм байна. Нэг жилийн төлбөр нь хэдлээ? Ер нь ойролцоогоор. За энэ бол хөтөлбөрөөс хамаарна. За ер нь бол Канадын сургуулиудын нийт төлбөрийн дүн бол дунджаар нэг 20,000 Канада доллар байдаг. Харин манай сургуулийн хөтөлбөр бол 11,000-аас 17,000 Канада долларын хооронд байгаа. За тийм байна. Ер нь бол нөгөө Монголын сургалтын төлбөртэй харьцуулахад бол мэдээж хэрэг Канадын сургалтын төлбөр хасар өндөр. Гэхдээ бас тодорхой боломжуудыг бол оюутнуудад санал болгохдаг юм шиг санагдсан. Яг нь манай одоо ингээд жишээлбэл дотооддоо Отхон Тэнгэр их сургуультай бол яг тухайн хөтөлбөрөөс шалтгаалаад 2.5-аас 4 саяын хооронд сургалтын төлбөртөө байгаа. Энэ жилийн шинэ нэлсэгчд. За тэгээд нөгөө нэг тасралтгүй амжилттай суралцсан хүмүүс тодорхой хөнгөлтүүдийг эдэлдэг гэдээ маш олон боломжийг санал болгодог. За Канадад очиод ингээд Отхон Тэнгэр их сургуулийнхаа тэр тэтгэлэг Канадын Niagara College-ийн тэтгэлгийг аваад за тэг хүүхэд сургалтын төлбөрөө төлөөд амьдрах нь. Тэр хүүхдүүд цагийн ажил хийх боломж юм байгаа. Бага бүгдэнд нь байгаа. За бүтэн цагийн хөтөлбөрөөр суралцж байгаа нийт оюутнуудад Канад улсаас 7 хичээлийн дундуур 7 хоногийн 20 цаг, за амралтын өдрүүдээр мэдээж амралтын урт хугацааны амралтаар 40 цаг ажиллах эрхийг олгодог. Тэгэхээр оюутнууд маань нийт хугацаанда Канад улсад одоо ажиллаад амьдрахад жилдээ ер нь бол цагийн ажил хийгээд явахад 20,000 долларын цалин олдог. За энэ нь бол мэдээж манай Онтари мужийн цалингийн доод хэмжээ 14 доллар 25 цент байдагтай холбоотой. Тэгэхээр бас нэгэн давуу тал нь мэргэжлийн хөтөлбөрөөр суралцж байгаа оюутнууд хинх нь өөрсдийнхөө яг мэргэжлэлээр ажиллах боломж маш сайн олддог газар байгаа. За оюутнууд маань одоо жишээ нь магадгүй одоо сэтгүүл зүйн чиглэлээр сурж илаа гэж бодоход яг өөрийнхөө мэргэжлэлээр цагийн ажил хийх боломж маш сайн олддог гэсэн үг. За үүнийг дэмжиж манай сургуулийн зүгээс ч гэсэн co-op гэсэн хөтөлбөрийг санал болгодог. За co-op маань яадаг вэ гэхээр оюутнуудыг мэргэжлэлээр ажиллах боломжийг хангаад за сургуулиас нь
маань ажлын байрыг олж өгдөг байгаа. За тэгээ зарим тохиолдолд co-op хөтөлбөр маань бүтэн семестрийн хугацаанд байдаг. Тэгэхээр магадгүй хичээлийнхаа одоо жишээ нь Канада улсад сурж байгаа хугацаанд 2 жилийнхаа одоо 1 жилийн co-op-оор дандаа ажиллах боломж олддог гэсэн. За эргээд энийг ажилласан жилээр Канада улсад тооцоолох боломжтой байдаг. Тэгэхээр одоо магадгүй жишээ нь 2 жил Канадад сурлаа гэж бодоход за нэг бараг 1 жил нь одоо ажлын хугацаатай байвал тэрнээд тодорхой хэмжээний ажилласан жилдээ болоод төгснө гэсэн. За тэгээд үүн дээр нэмээд бас хэлэхэд 2 жилээс дээш хугацаанд сурсалцсан оюутнууд маань Канада улсад 3 жил хүртэлх одоо төгсний дараах ажиллах эрхийг авдаг. За 1 жил сурсан оюутнууд маань 1 жилийн ажиллах эрхийг авдаг. Тэгэхээр энэ хугацаанд оюутнууд маань за шинэхэн төгсөгч бол одоо 30,000-аас 35,000 Канада долларын хооронд цалинтай байдаг жилийн харин 1-2 жилийн дараа туршлагатай болсны дараа Канадын ер нь дундаж цалин 54,000 Канада долларын цалин авах боломжтой гэсэн. Тэгэхээр эргүүлээд ингэ бодоод үзэхээр сургалтын төлбөрөө одоо хэд ч тоглох юм те. Тэгэхээр ер нь боломж бол маш өндөр байдаг мэдээж. Хойдод маань энэ ажиллах эрхийг авахын тулд одоо өөрийнхөө co-op хийсэн, дадлаг хийсэн тухайн газартаа өөрийнхөө ур чадварыг харуулаад тэгээд тэр газараасаа одоо ажиллах виз мэдүүлэхийг ер нь бол зөвшөөрдөг байгаа. Тэгэхээр үүний дагуу ойднууд маань тэндээ эргүүлээд одоо 2 жил сурчаад 3 жил ажиллах эрхийн дагуу ажиллаад туршлагатай болоод Монголдо ирэхэд бол одоо энэ бол одоо олон улсын түвшний мэрэгжлийн болцсон хүчин болно гэсэн. Аа би ер нь бол яг манай оюутнуудад энэ бол боломж. Тэгээд би хос дипломтой төгсөн хүүхэд маань 1-р Канадын Niagara College-ийн дипломтой, дээрээс нутгийн хэрэг сургуулийнхаа дипломтой. За хамтарч хөтөлбөрт одоо энэ одоо хамрагдахын л давуу тал шүү дээ. Тэгээд дээрээс нь хэрэгөө хөтөлбөрт хамрагдаа тэндээ ингээд дадлаг хийгээд цалингаа аваад дээрээс нь тэр нь одоо туршлага олж үлдэх юм байна. Ер нь бол ингээд энэ бол ингээд маш том боломж л гэж ханаад байгаа. Тэгээд ер нь бол яг манай оюутнууд сонирхож байгаа. Энэ бол дахиад л хэрэг зөвхөн отооны гэрэг сургууль, Niagara College-т урт хугацааны хамтын ажиллагааны гэрээ албан ёсоор хавар та хэд маань санаж байгаа. Канадын элчин сайд маань өөрөө оролцож, дэмжиж ингэж бас баяр хүргэж энэ манай зөвхөн энэ бол ингээд боловсролын байгууллагын хамтын ажиллагаа биш юм аа. Энэ бол соёлын солилцоо. Энэ бас соёлын хамтарсан одоо тий ажил ажиллагаа юм аа. Би одоо ингээд хувьдаа маш их баярлж байгаа нэгэд бас гоё сэтгэл хөдлөм үг хэлсэн байгаа. Тэгэхээр энэ бол яг ингээд Канадын их сургуулиудтай, коллежтай хамтарч байгаа бас цөөн тохиолдлуудын яг ийм урт хугацааны хамтын ажиллагаа болохоор надад бол маш үнцэнтэй санагдж байгаа. Тийм манай оюутнууд ч гэсэн тийм байх байха гэж бодож байна. За ингээд манай өвлөмж бол одоо Канадын Niagara College-д өөрө тодорхой одоо хөтөлбөрүүдэд суралцсан туршлагатай байгаа. Тэгээд түүнтэй холбогдуулж асуухад бол за ингээд оюутан маань одоо ингээд магадгүй энэ лайвыг үзээд бас аав ээж тэгээд зөвлөлтөд явмаар санагдаж болох юм аа. Тэгвэл одоо хизээ гэж хэдврээ гаргаж ийж дараагийн улирч хизээ эхлэх нэг сард эхлэнэ. За нэг сард эхлэх тэр улирлын хичээлд хамрагдах боломжтой бай. За энэ дээр бол одоо оюутнууд маань ер нь л гадагшаа сурна гэдэг бол одоо маш олон жилийн хөдөлмөр одоо оюутнуудаас шаарддаг гэдгийг анхаарах хэрэгтэй. Харин Отгон Тэнгэр их сургууль маань оюутнуудаа Оксфордын EAP хөтөлбөрийг одоо нэвтрүүлсэн болохоор манай одоо Отгон Тэнгэр их сургуулийн оюутнуудын хувьд бол одоо IELTS, TOEFL гэх мэтийн одоо олон улсын хэлний шалгалт өгөх шаардлагагүй байгаа. Мэдээж Niagara College-ийн зүгээс хэлний шалгалт авах. Гэхдээ энэ нь болохоор та бүхний одоо цаг болон мөнгөний хэмнэлсэн байдлаар явагдах байгаа. Тэгэхээр энэ дээр одоо хилний оноо авах гэж хилний оноо бэлтгэх гэж одоо цаг алдах шаардлагагүй болж юм гэсэн үг. За үүнээс гадна оюутнууд маань визэнд мэдүүлэх гэдэг маань өөрөө маш олон сарын хугацааны ажил байдаг гэдгийг маш сайн анхаарах хэрэгтэй. Харин Niagara College-ийн зүгээс Отгон Тэнгэр их сургуулийн оюутнуудыг хэрвээ 1-р сард одоо визэнд мэдүүлэх бол бид бүхний одоо зүгээс IRCC-ийн албан ёсны эрхтэйгээр одоо холгож байгаа бизнес семинарт суугаад визэндээ бэлтгэх боломжийг бас гаргаж ирж байгаа. За мэдээж визэнд мэдүүлэх процесс маань ер нь бол нэг 2-3 сар байдаг. Тэгэхээр бид нар хэрвээ 1 сард явахаар төлөвлөж байгаа бол одоо 10 сараас сарын 1-ээс гэхэд ер нь бол визний материалуудтай орж эхлэх хэрэгтэй. Бэлдээд өөрийнхөө шаардлагатай материалуудаасаа бэлдээд явах нь ер нь бол бидний хувьд цаг хугацаа хэмнэнсэн, дээрээс нь маш оновчтой үйлдэл болох болно. За тэгээд оюутнууд маань бидний зүгээс энэ 9 сард одоо 1 сардны хэлсэлтэнд орох оюутнуудаа бүртгээд тэднийхээ одоо хөтөлбөр тааруулалт, дээрээс нь урилга албан ёсоор ирүүлэх гэсэн энэ үе шат үеийг одоо шат дараалалтаагаар нь хэрэгжүүлнэ. Тэгэхээр оюутнууд маань аль болох 9 сарын эхний
2-3 хоногтой амжиж бүртгүүлээд за дараагийн 7 хоногт бид нэр урилга болон бизнес семинаруудыг ороход ер нь бол 10 сарын дундаас визэндээ мэдүүлээд 11 сарын дундаас одоо болон 12 сарын дунд хүртэл одоо визний хариугаа хүлээгээд тэгээд 12 сарын дундаас визний хариугаа авсан оюутнууд маань 1 сарын цаг гэхэд эхлэлтэд хамрагдах боломжтой болж байгаа гэсэн үг. За тэгвэл бас богинохон тий хугацаа үлдсэн юм байна. Оюутнууд маань бас хэрвээ лайвыг үзээ тодорхой шийдвэр гаргаад хилцээд ярилцаад 10 сарын 1-ээс өмнө бол шийдвэр гаргах шаардлагатай байна. За тэгээд бас сая бид нар юу гэж ойлгосон бэ гэхээр ер нь хэл гайлын асуудал бол байхгүй сургалтын изолт гарч байгаа. За тэгээд 1 сарын эхнээс эхний одоо боломж бол 1-р сард эхлэх семестрт байгаа. Тэрэндээ бол ингээм хамрагдах боломжтой. За манай сургууль бол яг 3 бүтцийн сургууль дээрээ нэлээ олон хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг. Тэгэхээр хөтөлбөрүүдийн нийцэл хэрэг вэ? Хөтөлбөрүүдийн нийцэл маш бид нар өөрсдөө хөтөлбөр тааралт хийжсэн дээ. Тэгэхээр энэ дээр бол ихэнх хөтөлбөрүүд маань дор айж Канадын Niagara College-ийн 2-3 хөтөлбөртэй одоо дүүцэж байгаа. Тэгэхээр та заавал нэг сонголт биш одоо жишээ нь дараагийн мэрэгжлээ хоорондоо холбоотой мэрэгжлэр одоо суралцах боломж маш өндөр байна гэсэн үг. Тэгэхээр одоо оюутнууд маань бидний хувьд болохоор хөтөлбөр бүрийг нэг бүрчлэн одоо оюутнуудад харуулах боломжтой. Тэгэхээр эдгээр файл одоо жишээ нь тааруулсан одоо жагсаалтыг оюутнуудад бид нар хүргэж болох бах тий. За тэгээ үүнээс гадна оюутнууд маань бид нартай хэрвээ шууд холбогдвол бид нар одоо жишээ нь цаашдаа ямар алхмаар ямар хөтөлбөрүүдэд одоо хөтөлбөрөө одоо шилжүүлээд суралцах боломжтой вэ гэдгийг одоо нэг бүрчлэн одоо оюутнуудад мэдээлэх боломжтой байгаа. За миний зүгээс хамгийн ойрын одоо жишээг одоо авч үзээ л да. За багш гадаад хэлний боловсрал англи хэл хөтөлбөрөөр суралцж байгаа оюутан маань 3 дээр нэмэх нэг хөтөлбөрөөр явлаа гэж бодъё. За тэглэе гэж бодоход сүүлийн нэг жилээ Канадын ТESOL-ийн хөтөлбөрт ТESOL-ийн postgraduate хөтөлбөрт шууд хамрагдаад тэгээд 2 диплом ингээд олон улсын англи хэл заах эрхтэй Канадын Niagara College-ийн диплом утганд ингэрэх сургуулийн англи хэлний багшийн одоо тэр дипломыг авах төгсөх бүрэн боломжтой болж байгаа. За тэгээд оюутнуудаа бас нэмжлэхэд та хэдийн маань яг одоо үзэж байгаа Оксфордын их сургуулийн одоо боловсруулсан EAP хөтөлбөр бол ийм сая одоо хэллээ бүх газар хүлээн зөвшөөрөгдөх хөтөлбөр. Тэгэхээр англи хэлний хичээлд бол үнэхээр хэрвээ та Эдманд хамтарсан хөтөлбөрт хамрагдъя, цаашдаа ингэж тийм мэрэгчлэрээ хэлийн чадад суралцъя л гэж бодож байгаа бол EAP хөтөлбөрт бол асар их ач холбогдлогч сайн суралцах шаардлагатай ахна. За тэгээд одоо дараагийн бас сонирхож байгаа асуулт гэвэл яг одоо үлэмж маань бас тэнд амьдарч исэн оюутан байсан хүнийхээ хувьд дотор байр, амьдрах орчин, ажлын байрны олдоц, орчин нөхцөл ер нь ямар санагддаг вэ? За мэдээж Канада улс маань нэг юм нь болохоор маш одоо гой уур амьсгалтай газар. За одоо уур амьсгал гэдэг нь болохоор би ер нь бол хүмүүсийнх нь хамтлага, дээрэс нь одоо чинь хүмүүс одоо чинь шинээр оюутан ирэхэд ер нь бол яаж хүлээж авдаг вэ гэдэг талаас нь ярьж байна. За Канад хүмүүсийг одоо жишээ нь олон улсад бол баг нэг маш гоё найрсаг хүмүүс болохоор бүр шоолоод байдаг. Яг гэвэл бид нар одоо бүх төрлийн одоо жишээ нь юмд маш хүлээцтэй, тайван ханддаг тий. А юмыг одоо жишээ нь маш одоо гоёор хүлээж авдаг сэтгэл өндөр хүмүүс байдаг. Тэгээд дээрэс нь Канад улс маань өөрөө цагаачлалаас одоо маш их одоо өөртөөхөө ихэнх одоо иргэдийг одоо бүрдүүлсэн орн байгаа. Тэгэхээр маш олон жилийн цагаачлалын түүхтэй үүнийгээ дагаад ч гэсэн одоо жишээ нь шинээр ямар нэгэн одоо улсаас өөр хүмүүс гэт одоо ямар нэгэн одоо рейсист үзэл арьс өмнөний ялгарсан үзэл ерөөсө гаргадаггүй орн байгаа. За тэгээ өнгөрсөн жилүүдэд бид нар одоо жишээ нь маш олон одоо муухай түүхүүдийг одоо харлаа тий. Харин Канада улсын хувьд болохоор энэ дөр бол маш хүлээцтэй тайван ханддаг орн байгаа. За тэгээ үүнээс гадна амьдрах орчны хувьд болохоор за цаг агаарын хувьд ярээ тий. За манай Монголд ч одоо баг өвлөх гэдэг юм тий. За энэ одоогийн цаг агаар бол Канадын одоо өвлийн хамгийн хүйтэн гэсэн үг. За ялангуяа яг манай энэ Канадын яг Онтарио мужийн нэлен урд хэсэгт байрладаг учраас ер нь бол Канадынхаа баг хамгийн дулаан хэсэг. Ер нь бол Канад маань хүйтэн гэдгээр аягүй танигдсан шүү дээ тий. Монголоос гадна бас дараагийн нэг хүйтэн улс байгаа шүү дээ тий. Тэгэхээр харин би хүмүүс тэгж боддог. Гэхдээ яг бидний зүгээс байшлын хувьд нэлээд урд байрладаг. За Канадын хилтэй залгаатай одоо
газар байшдаг. Тэгээд цаг агаарын хувьд бол нэлийн чиглэлэг дулаахан уур амьсгалтай. За жилийн дөрвөн өдрөл одоо хүмүүс газар тариалан, усан үзмийн тариалан эрхэлдэг тийм гоё газар байгаа. За тэгээд байгалийн хувьд бол ярих юм байхгүй. За та бүхний одоо хамгийн сайн мэддэг одоо дэлхийн одоо бараг 10 гаруй хэмжээний нэг болсон Niagara хүрхрээ байна тий. Яг манай сургуулиас бараг 15 минутын зайтай байдаг. Одоо манай багш нар одоо сурагч нар зүгээр алхаал гүүгээл тийш очичдаг. Тэгэхээр ийм гоё газар очиж сурна гэсэн үг. За тэгээд сургуулийн манд байрлаж байгаа газар нь болохоор ер нь бол аялал жуулчлаараа маш танигдсан. Үүнээс гадна одоо логистик, тээвэр, томоохон механик үйлдвэр компаниуд их байрладаг газар байгаа. Тэгэхээр тэр чиглэлээр суралцж байгаа хоёутнууд бас мэрэгжлийн ажилтай байна гэсэн үг. За тэгээ үүнийгээ дагаад энэ газрууд маань харьцангуй жижиг хотууд байгаа. Одоо бидний мэдхээр одоо чинь Торонто, Нью-Йорк гэдэг шиг тийм одоо хөл хөдөлгөөн ихтэй газар биш. Тэгэхээр аюулгүй байдлын хувьд бол маш аюулгүй. За тэгээд амжиргааны зардлын хувьд ч гэсэн ер нь бол том хотуудтай харьцуулахад хамаагүй хямдхан одоо тусдаг газар байгаа. За тэгээд ерөнхийдөө одоо жишээ нь хүнсний дэлгүүрээс юм хүм авахд одоо жишээ нь манайх ч одоо жоохон эдийн засгийн хувьд одоо сая сүүлийн жилүүдэд инфляци их байлаа. Тэгээд ер нь бол одоо манайхаас жоохон л өртөг өндөр байх гэж би бараг хэлмээр байна. За тэгээд ер нь бол мэдээж томоохон дэлгүүрүүд байгаа. Тэгээд маш олон одоо farmers market гэж ярддаг тий. Тэр хавийнх нь тариалагчдын одоо өөрсдийнх нь одоо бүтээгдэхүүнүүдийг зардаг дэлгүүрүүд байдаг. Тэдний хувьд болохоор үнийн хувьд харьцангуй боломжийн. За тэгээд одоо жишээ нь Starbucks зэрэг орохгүй л одоо жишээ нь coffee shop-ууд ч гэсэн одоо манайхтаа бараг үнийн өртөгийн хувьд адилхан. За жишээ нь ингээл нэг том американо ч юм уу кофе авлаа гэж бодоход нэг 2 доллар ч юм уу тийм байдаг. Тэгэхээр одоо жишээ нь Америк ч юм уу өөр орнд харьцуулаад үзвэл энэ бол одоо 6-7 доллар болдог ч юм уу тий. Тэгээд амжиргааны зардлын хувьд бол нэлийн боломжийн газар байгаа. Тэгээд оюутны байрын хувьд болохоор манайхаа оюутнуудаа нийтдээ 3 сонголт олгодог. За нэг сонголт маань одоо host family гэж хэлдэг шүү дээ тий. Одоо Канад айлд байшин гэсэн үг. Тэгэхээр энэ айлд байшихад бол маш олон тав талууд үүсдэг. Жишээ нь тухайн айл маань ер нь бол оюутнуудынхаа бүх өдрийн 3 хоолыг хариуцдаг. За дээрээс нь одоо хувц угаах ч юм уу тий. Ян зэн зэн одоо зартлууд бол нэмэлтээр гарахгүй. Нөгөө айл маань одоо өөрийнхөө хүүхд шиг л одоо байлгадаг гэсэн үг. Гэхдээ яг одоо ковидын нөхцөл байдалтай холбоотойгоор Канадын одоо ихэнх иргэд вакцины жуулдад хамрагдаж дуустал одоо энэ хөтөлбөр маань төр зогссон байгаа. Тэгээд дараагийн сонголт маань болохоор сургуулийн дотор байр байгаа. За манай сургуулийн 2 кампус маань хоёулаа өөрсдийнхөө яг кампусынхаа хажуу дотор байрнуудтай. Тэгээд энэ эдгээр байрнуудад оюутнууд маань шууд өөр нэг оюутантай хамт одоо нийлээд байрлах боломжтой. Тэгээд оюутнуудын маань байрын хувьд бол харцсангуй одоо чөлөөтэй. За өөр өөртэйг гэсэн өрөөтэй одоо том queen size ортой тий. Тэгээд хичээлээ хийх боломжтой. Тэгээд дундаа хуваадаг одоо галтгай угаалгын өрөөтэй байх жишээтэй. Харин үүний дараагийн сонголт нь болохоор манай сургуулийн уртлын гудамжуудад байдаг хаусуудад оюутнууд маань түрээсэлж амьдарч байна. Тэгээд эдгээр түрээсийн гэрээг мэдээж оюутнууд маань одоо тухайн хаусын одоо газартаа та байгуулдаг. Мэдээж энэ тохиолдолд оюутнуудаа одоо чинь манай сургуулийн зүгээс маш сайн зөвлөгөө өгөөд яаж одоо хаузинг хийх вэ гэдгийг одоо маш сайн зөвлөгөө өгдөг. Тэгэхээр эдгээр 3 нийт 3 сонголт байгаа. Тэгэхээр эдгээр 3 сонголтоос оюутнууд манай өөрийнхөө хүссэн газар байрч болно. Мэдээж энийг семестр бүрт солиод явж болно. Тэгэхээр одоо чинь магадгүй эхлээд нэг дотор байранд байж үзээд за дараа нь болохоор хауз түрээслэх юм уу өөрийнхөө ер нь хүссэн байдлаар одоо солиод өөрчлөлөд яваад авах боломжтой байгаа. Ямар гоё юм бэ? Одоо ингээд надад бол миний санаанд айгүй гоё бодог санагдаж байна л да. Үлгэрийн юм шиг. За одоо ингээд өглөө ослоо, тасгалтай хийлээ гэсэн чинь ингээд өглөөний бүлт гэсэн чинь Niagara хүрхээ. За тэгэл өдөр ингээд за хичээлдээ явлаа. Өдөөс хойш цагийн ажиллаа хийлээ гэдэг юм уу. Зүгээр ингээд айгүй тийм гайхамшигтай гоё санагдаж байна. Одоо би яг нь Niagara College руу очиж үзээгүй, хүрхрээ үзээг болохоор мэдгүй л юм да. Гэтэ мэдээж хэрэг таар бол гайхамшигтай орчин нөхцөл байдалтай ч таархна. За тий үүн дээр яг нь үндслээд нэг асуулт гарч ирж байна. Манай эцэг эхчүүдийн хамгийн санаа зовдөг зүйл бол хүүхдийн одоо нөгөө нэг аюулгүй байдал. Мэдээж хэрэг оюутнууд мань бол лав гэж хаа хүүхдтэй амин хайртай үрсэн л байгаа шүү. Тэгэхээр аюулгүй байдлын тухайд яг юу гэж хэлэх вэ? Бас ингээ хэр эргэж тойрдог вэ? Монгол талаас тий. Тэрэн дээр одоо ямар цогцолтой гэдэг бол за ингэдэг байгаа. Манай Монгол оюутнуудын хувьд болохоор одоогор бол цөөхөн оюутнууд байгаа. Яг ковидын нөхцөл байдлын үед ер нь бол ихэнх оюутнууд маань хөтөл хөтөлбөрөө төр засвардуулаад тэгээ одоогор идэвхтэй суралцж байгаа 3 оюутан байгаа. За тэгээ энэс
гадна ер нь бол энгийн хөтөлбөр хийсэн үед би өөрөө болох юм аа Монгол улсаа хариуцаад өөнийхөө хажуугаар өөр өөр улсуудыг хариуцдаг. Тэгээд сургалт семинарын зорилгоор жилдээ 2 удаа очиж оюутнуудаа эргэж тайраад за дээрэс нь оюутнууд маань одоо жишээ нь хэрвээ асуух асуулт одоо янз янзын асуудал гарвал тэнд одоо хариуцсан менежер бас байдаг. Манай яг бас Монгол улсыг хариуцсан Канад менежер байдаг. Тэгэхээр тэндээ байгаад билэг. Тийм, Джеймс Мауэр гэдэг ажилтан төлөөлөгч байгаа. Тэгэхээр тэр хүн маань одоо Монгол оюутнуудаа бүгднгийн одоо хариуцаад ямар асуудал байна гэл энэ тал дээр бүгдэнд нь тосолж дэмждэг байгаа. За тэгээд жишээ нь би бас тэндээ байхдаа нэг юм арга хэмжээнд оролцож ирсэн ба тухайн үед манад Монгол оюутнууд хангалттай сайн хэлцээг байсан. Гэхдээ одоо жишээ нь нийт оюутнуудаа нийлүүлж хагаад янз янзын гоё соёлын өдөрлөгүүд хийдэг. За би өөрөө Вьетнам болон Япон улсын соёлын өдөрлөгүүдэд очиж исэн. Тэгэхээр энэ дээр болохоор яг тухайн одоо чинь улсын Вьетнам оюутнуудаа нийлүүлээд бүгдэнд нь зориулаад одоо тусдаа бүр парти хийгээд тэгээ бусад оюут одоо улсын оюутнууд нь ч гэсэн энд нь оролцоод зөвхөн Вьетнамын соёлыг дэмжих өдөрлөг болгож одоо хийж исэн. Дараагийн аялал дээр олон монгол оюутнуудтай болохоор яг энэ соёлын өдөртлөгт одоо оролцъё гэж зохион байгуулъя гэж бас их хүлээж баярлж байгаа. За тэгээд өмнөөс гадна одоо оюутнууд маань 7 хоногийн ер нь бол дор ажны 3 удаагийн янз янзын сургуулиас зохион байгуулсан арга хэмжээнд оролцдог. За энэ дээр одоо жишээ нь одоо өглөөний цай үнгүү өдрөч гэж байна. Одоо өдрийн хоол үнгүү өдрөч гэж байна. Эсвэл нөгөө нэг orientation week буюу нөгөө нэг оюутнуудтай мэдээлэл олгох 7 хоногт бол өдөр болгон маш гоё гоё арга хэмжээнүүд болตก. За тэгэхээр одоо жишээ нь манай сургууль дээр одоо нөгөө өөрийнхөө уртлынхаа газар дээр бүр нөгөө нэг паркийн тоглоомнууд байдаг шүү дээ. Алсыг харагч галзуу хулгана гих гихмитийн одоо зөөлсийг бүр сургуулийнхаа уртталд авчираад оюутнуудаа нэг өдрийн турш өнгөө тоглуулж исэн. Тэгээд иймэрхүү хэмжээний одоо жишээ нь маш олон сонирхолтой үйл ажиллагааг зохион байгуулдаг. За тэгээд аюулгүй байдлын хувьд болохоор Канад улс маань өөр гинт хэргийн гаралт одоо нэлээд бага орон. За тэгээд үүнээс гадна манай сургуулийн байрч байгаа бүс маань болохоор 150,000 нөгөөх нь 135,000 гэх мэтчлэн ер нь бол хүн амын хувьд бол их бага одоо чинь цөөхөн оршин суугчтай. Тэгэхээр одоо жишээ нь том хотуудтай харьцуулахад одоо гимт хэргийн гаралт эсвэл одоо жишээ нь гэр оронгүй хүмүүс ерөөсөй байхгүй ч юм уу. Тиймэрхүү тал дээр ерөөсөй санаа зовох шаардлагагүй. Тэгээд дээрэс нь Канадад бас харьцуулаад үзэхэд нэлээд боловсрол өндөртэй хүмүүс ер нь ажиллаж амьдардаг тийм гоё газар байгаа. За тэгэхээр ийм газар одоо ажилд амьдрахад одоо оюутнууд маш их зүйлийг суралцсан. Дээрэс нь одоо энэ гоё соёлоос одоо бас эргүүлээд Монголдо ирээд цөөршүүлэх байх гэж найдаж байна. Ер нь бол тийм сайхан сонсогдчихэд яг би ч гэсэн нөгөө яг хүүхдийн аюулгүй байдал, оюутны аюулгүй байдал аюул чухал учраас. За дараагийн бас түрэн бол ерөнхийдөө ярьсан. Тэгээд юу гэж манай оюутнууд бас магадгүй бүр лавлж асууж магадгүй. Санхүүгийн байдал бол мэдээж асар чухал. Тэгэхээр хүүхэд хэрвээ очоод цагийн ажиллаад хичээлдээ яваад 7 өдрийн 20 цаг гэдэг бол ойролцоогоор хүүхэд амралтын өдөр 5-5 цаг ажиллаа, ажлын өдрүүдэд 2-2 цаг ажиллаа л гэсэн үг шүү дээ, тийм ээ. За ингээд цагийн ажиллаа хийхэд бол тэр хүүхэд одоо ингээд очоод өөрийнхөө амжиргааны зардлыг олчноо гэж ойлгож байна. Зүг үү? Аха. За тэрэн дээр ингээд ойлгох хэрэгтэй. За мэдээж сургуулийн хувьд одоо мэдээж хүүхэд ямар потенциалтай байхыг сайн мэдэхгүй тий. Ер нь бол бидний хувьд бол нээж өгсөн боломж нь 7 өдрийн 20 цагийн ажиллах хэрэг байгаа. За тэгээд үүнээс гадна оюутнуудтай одоо жишээ нь манай сургуулийн зүгээс одоо янз янзын гоё тэтгэлгүүдийг бол яг суралцж байгаа оюутнуудынхаа дунд бол байнга одоо олгодог семестр болгонд одоо жишээ нь улс улсын одоо шилдэг оюутнуудыг шалгаруулад тэтгэлэг олгодог. За мэдээж олон улсын оюутнуудыг дэмжих маш олон сангууд Канадад байдаг. Тэгэхээр тэр сангууд маань одоо чинь 100% тэтгэлэг олохгүй ч гэсэн тодорхой хэмжээний тэтгэлгүүдийг оюутнуудынхаа одоо потенциалаас шалтгаалаад дээрэс нь ямар ямар хичээл сурлахын амжилт гаргасан, ямар ямар нийгмийн ажилд идэвхтэй оролцсон гэх мэтээс шалтгаалаад тиймэрхүү тэтгэлгүүд олгодог. За тэгээ үүнээс гадна одоо оюутнууд маань суралцж явах явцдаа ажиллаад одоо шууд одоо амжиргааны зардлаараа одоо амьдрнаа, сургалтын төлбөрөө төлнөө гэж бас шууд хэлж болохгүй. Яагаад гэвэл визний шаардлага маань одоо өөрө тэрийг одоо тэрнийг одоо
тэр нөхцөл байдлаас зайлсхийхийг оюутнуудаас шаарддаг. За тэгээд эхний ээлжинд визэнд ороход оюутнуудаа 1 жилийн сургалтын төлбөрөө тэгээд өөрийн жилийн амжиргааны зардал буюу 100,000 Канада долларыг дансандаа заавал байршуулсан байх ёстой гэж шаарддаг байгаа. Тэгэхээр мэдээж энэ дээр одоо оюутнууд маань дансны хуулгаа бэлдэх те эцэг эхтэйгээ энэ талаар зөвшөөрлөж ярилцах бол урьдчилан одоо мэдээлэл өгөх шаардлагатай байгаа. За тэгээд миний хувьд болохоор шууд визний зөвлөгөө өгөх албан ёсны IRCC-ийн эрхгүй учраас одоо хамаагүй мэдээлэл өгж болдоггүй. Тийм болохоор оюутнуудаа ер нь бол за нэгдүгээрт мэрэгжлийн байгууллагуудад хандаж болно гэж одоо хэлье. За тэгээд үүнээс гадна манай сургуулийн зүгээс яг IRCC-ийн эрхтэй мэдээллийн ажилтан маань одоо Отгон тэнгэр их сургуулийнхаа оюутнуудад зориулаад визний талаар семинар зохион байгуулах боломжтой. Тэгэхээр бидний зүгээс энэ семинарт оюутнуудаа хэрвээ суучвал одоо би дан визээ мэдүүлэх боломжийг одоо бүрдүүлж өгж байгаа гэсэн үг. Би ингэж бодож байна л да. Яг үнэхээр ингэ цагнт болсон юм чи юмыг ер нь одоо ингэ хугацаагаа одоо баг хоёлоо товлсон дээр. Нэгэнт Канадын Niagara College-с бид нарт одоо ингэ яг за зөвхөн Отгон тэнгэр их сургуулийн оюутнуудад зориулж онцгойлон хандъя гэж байгаа юм байна. За тэгэхээр ингээд хэрвээ 10 сарын 1-нд хүртэл шийдвэр гаргаад цаашаа ингээд визний материал дээр бүрдүүлэх гэх мэт олон ажлууд байгаа учраас 9 сарын 25 гэхэд за гадаад харилцааны албад дээр үнэхээр сонирхож байгаа хүмүүс бүртгүүлээд тэгээд сонирхож байгаа хүмүүстээ нийлүүлээд 9 сарын 25-наас хойш одоо 10 сарын 1 за тэгвэл их хойшлж байгаа 9 сарын 26 27-ны үед семинар зохион байгуулъя. За тэрэн дээр үлэмж маань ирэг. За тэгээд визэнд одоо тэр нэг тусгай хэрэгтэй хүн байдаг гэсэн шүү дээ. Тэр хүн маань ирэг. Тэгээд ингээ хүүхдүүд өгнөн бодтоо зүг зүгтээ мэдээлэлээр хангая. За тэгээд энэ бол гадаад харилцааны албаны зүгээс бол юу гэж харж байгаа вэ гэхээр манай оюутнууд цаг алдалгүй мэдээлэлээ аваад заавал зөвхөн одоо эсэж байгаа эсэгчдэд л боломж олдоод байгаа юм биш ээ. Одоогийн ун суралцж байгаа 2, 3, 4-р курсийнхэнд маань ч гэсэн боломж байна. Магистр ангийнхан ч гэсэн байна. Яг Канадын Niagara College-д бол зөвхөн манайхтаа хамтын ажиллагааны гэрээ, урт хугацааны хамтын ажиллагааны гэрээ хийсэн. Бид нар мөнхөр даваа эрэхтэй байгаа учраас энийг аль болохоор сайн ашиглаж одоо ингэж хамтын ажиллагаагаа идэвхжүүлж, хамтарсан хөтөлбөртөө ингэж оюутнууд маань оролцож үр ашиг нь хүртэх хэрэгтэй гэж бодсны үндсэн дээр өнөөдөр бол ингэж тусгаалan лайв хийж байна. Тэгээ та бүхэн манаас асуулт байх юм бол комментээр үлдээгээрэй. Заавал одоо яг одоо ингэж бид нар харахгүй байгаа учраас хариулт чадсангүй. Тэгээд заавал аль болохоор хангалттай мэдээлэлээр хангаж хариулт асуултанд нь хариулт өгнө. За мөн гадаад харилцааны алба дээр ирээд шууд асуултаа бас асууж ийж болно. За тэгээд түрүүн хэлсэнчлэн 9 сарын 25 хүртэл бүртгээ. Тэгээд шаардлагатай гэж үзвэл ингээд яг нүүр тусаа уулзалт тэгээ хүүхдүүдтэй мэдээлэлээ юм том зааланд мэдээж тохион байгуулаад байна. Тэгээд эрүүл ахуйн байдлаас хангаад ажиллаж болно л гэж бодож байна. Тий. Дээрэс нь ер нь бол одоо Niagara College-ийн хувьд бол эхлэлт нь бол жилд 3 удаа явагддаг. 1 сар, 5 сар, 9 сар гэхдээ яг 5 сард жишээ нь эрэлттэй хөтөлбөрүүд одоо явагддаг юм уу? Ер нь бол хөтөлбөрийн хувьд болохоор жоохон одоо ялгаатай байгаа. Тэгэхээр 1 сард эхлэлт одоо эхлэлтэд хамрагдах хөтөлбөрүүд маань бас жоохон ялгаатай байгаа. Тэгэхээр та бүхэн өөрсдийнхөө сонирхож байгаа чиглэл одоо суралцж байгаа хөтөлбөрийнхаа талаар мэдээллийг мэдээж гадаад харилцааны албатаа өгөөд аа тэгээд эргүүлээд бид нэр энэ хөтөлбөрт одоо 1 сард дэлсэх боломжтой байна гэсэн хариуг одоо өгөх байгаа. Тэгэхээр та бүхэн одоо өөрсдийнхөө хөтөлбөрийг суралцахыг хүсэж байгаа чиглэлээ маш сайн тодорхойлсон байхыг бас бидний зүгээс хүсэж байна. За одоо нэг сүүлийн нэг асуултыг бас өлмжээс асуучих гэж бодож байна. Яг манай бакалаврын оюутнууд бол төдийлөн 20-с доош насны 20-21-дээ хүүхдүүд эдг учраас гэр бүлтэй болоогүй амжаагүй байгаа. Гэхдээ юмиг аж мэдхүү бас магистрийн оюутнууд маань энэ лайвыг үзчихэж байна. Ер нь аль нэг гэр бүлтэй хүмүүс яг гэр бүлээр явах аюул их сонирхолтой байдаг. Хэр боломж юм бэ? За мэдээж байгаа сургуулийн зүгээс болохоор оюутнуудаа одоо жишээ нь хэрвээ гэр бүлээрээ сурахч байгаа бол одоо бүхий л туслалцаа гэдэг нь одоо хангаж өгдөг. За гэр бүлээр нь амьдрах байр, за хэрвээ 18-аас доош насны хүүхдтэй бол хүүхдэд нь одоо цэцэрлэг сургуульд хамруулах. За тэгээд хэрвээ эхнэр нөхөр нь одоо тэндээ бүтэн цагаар ажиллахыг хүсэж байвал тэнд дээр нь одоо жишээ нь ажил олох гэх мэт тэр төрлийн мэдээллийг өгөх боломжтой. Мэдээж өвөн дээр гэр бүлээр виз мэдүүлж байгаа тохиолдолд одоо визний шаардлага одоо арай жоохон одоо өөр байдаг учраас болохоор одоо оюутнуудаа мэдээж мэрэгжлийн байгууллагад хандахыг зөвлөн эсвэл одоо бидаа чирээ визээ мэдүүлэх бол энэ дээр маш судалгаа хийгээд тэ тэгээд визний материалаа одоо маш сайн чанартай биелүүлээд одоо визээ мэдүүлэрэй гэж зөвлөн. Зарим тохиолдолд оюутнууд маань эхлээд өөрөө очоод за нэг семестр ч юм уу сурсныхаа дараа гэр бүлээ одоо
урьдаг. Тэгэхээр энэ тохиолдолд одоо чинь өөрөө сурж байгаа тохиолдолд гэр бүлийнх нэг нь ер нь бол явуулах магадлал бас маш их өндөр байдаг. Тэгэхээр энэ бол одоо жишээ та бүхний өөрсдийн одоо визний одоо шаардлагад хэр одоо материалаа бэлдснээс маш их хамаардаг гэсэн. За тэгэхээр мэдээж гэр бүлээр явахаар бол шаардлага, визний шаардлага бол өндөрсөн. Гэхдээ бол бүрэн боломжтой л юм. Тэгэхээр магистр оюутнуудаас зориулж асуугаад байна. За үлэмжээ маш их баярлалаа. Баярлалаа. Гадаад харилцааны албанаас бол ер нь оюутнуудтай одоо цаашдаа цаг алдалгүй мэдээллийг дамжуулж ялхаар боломжит бүх хувилбарыг санал болгож ажиллахаар төлөвлөж байгаа. Тэгэхээр та бүхэнтэйгээ дараагийн лайваар уулзцай. Баярлалаа. Баярлалаа.